орондон орох завгүй олзлолдон булаалдаж. Орондон орох завгүй олзлолдон булаалдаж. Ийм цаг мөчид энэ талаар тэмдэглэн үлдээх түүхч бичгийн хүмүүн хараахан байгаагүй мэдээж. Ингэхдээ энэ талаар цорын ганц их сургуульч нь Монголын нууц тавьчаа. Түүхэн хийгээд уран зохиолын өнгөс шингэсэн 100 данжин өртөөсөн энэ зохиолыг хинээр бичүүлв. Би Чингист хязгааргүй хайртай. Үргэл дагаж явдаг Чингисийг бишрийн шүтгэж бичээгүй. Энэ нууц тавчааг бол би тэгж боддог байхгүй. Чингис дургуйдан дургуй, дуртайдан дуртай. Аргагүй их юмыг бичгээс аргагүй шахагдсан хүн бүтээсэн гэж боддог байхгүй. Би тэг тэнгэлдэг л дээ. Миний хувийн бодол шүү дээ. Энэ бол хинт ч хүртээлгүй миний хувийн бодол. Чингист хязгааргүй долгонсон хүн бичээгүй байхгүй. Долгонсон бүр тэнд ерөөсөө байхгүй. Нэг удаа Чингисийг долоож яаж ингэж ингэсэн бүр байхгүй. Чингис хаан харин өрлгүүдээ магтж байгаа бол алтан товчд бол бүр тодорхой. Агуу магтдаг байхгүй. Бүр шүлгэлж байгаа л ингээл. Тэгэхээр чи эн чинь бол их өөр юм харагдж байгаа. Магтсан юм оруулахгүй үннийг бичиж чаддаг зохиолч гэдэг бол одоохондоо бидний дунд байхгүй зохиолч л байна. Тэндээч ноц төвч агуу байдаг байж. Аль нь ч үтсэн бэ Тэмүүжний үр удам болох их хаатын үед энэхүү зохиолыг бичсэн болохоор Чингис хааны өрсөлдөгч тэр дундаа жамуухыг Тэмүүжнээс илүү товойлгон гаргах бус бүдгрүүлэн дарах нь хэнд ч ойлгомжтой. (1240) онд Хэрлэний Хөдөө Арал гэдэг газар хичгэл дууссан тухай тэмдэглэл байдаг. Энэ ном мэдгдснээс хойш маш олон улс орны хэл дээр бас орчуулагдсан. Ялангуяа сүүлийн жилүүдэд Шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан хөрвжвийн олж цуглуулснаар бол Монголын нууц товч өнөөдөр дэлхийн 35-аас 36 хэл дээр орчуулагдаж. Хамгийн гарын дор барьж явах зүйл бол нууц товчоо шүү дээ. Нууц товчоог бол уран зохиол талаас нь ч судалсан судалгаанууд байдаг байх. Түүхэн талаас нь судалсан судалгаанууд байдаг байх. Монголын нууц товч үлгэр агуу хөтөл. Энэ дотор бол маш их нууцуудыг агуулдаг. Нэг өгүүлбэр, нэг үгээр хэмээг одоо хүртэл миний мэдгээр тэндэглэл сургаа Монголын нууц товчоог орчин цагийн хэлээр буулгахаас хойш давал 10 гаруй хувилбар гараад байна шүү дээ. Өөр Монголын эрдэмтэд манай Цэндүмээс хөсөөлөл тэгэл орчин үед юу манай Цэрэн Содномгой Чоймаа гэл ингээл хүмүүс чинь ингээл буулга гадамга хүртэл болгосон шүү дээ. Нэг үгэн дээр л энэ хүмүүс чинь нэг өөр санаа гаргаж ирээд байна гэж нууц тавчаа ямар шүү хүнд чухал нууцыг агуулсан юм бэ гэдэг нь харагдаад байгаа юм л да. Тэр нь нууц тавчааг үнсэн хүмүүс л жамуухаг бол их олон талаас нь харах хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ орчуулга ямар учиртай гэхээр нүүдэлчдийн үг түүхийг судлах, Монголыг судлах, Монгол судлалын салбарт ажилладаг томоохон эрдэмтэд орчуулагч нар хүн төрөлхтний түүхэнд аварга их улс гүрнийг байгуулж чадсан
талын одоо нүүдэлчдийн одоо тэр түүхийг бол их сонирхож байгааг харуулдаг. Тэр Оросын эрдэмтэн Владимир Цов Монголын нийгмийн байгуул гэдэг их алдартай ном бичсэн. Тэгээд тэр номон дотор байдаг нэг сонирхолтой үг байдаг. Ерөөсөө энэ дэлхийн нийтэд бүх улс үндэстний дотор одоо монголчуудын бодит амьдралыг уран сайхны аргаар одоо бүтээсэн ийм авраг бүтээл бол ховор юм а гэж ингэж дурдсан байдаг. Тэгэхээр энэ юу хэлээд энэ нөхлөөр зэрэг монголчууд чинь юмыг нуувал нуусан шунуудаг. Яг Монголын түүх гэж бичиж болоогүй. Яг их хаатын судар дэвтэр гэж хэлж болоогүй. Яг Монголын түүх гэж болоогүй. Тэгвэл түүх улсуудын дундаас төгөлд энд чинь тэр яриад байгаа гурван андгай чинь л хамаг юм чинь л нууцсан байхгүй юу? Үнэн гэдэг игэл бичсэн. Үннээрээ энэ нууц гэж хэлэх үгийг бүтээсэн байх гэж бодож байгаа. Нууц. Хинч мэдэхгүй мөртлөө хамгийн чандын үнэн нууц гэж тийм ээ. Тэгэхээр нууц төвчөө гэдэг нэр үүссэн бол би түрүү хэлдээ шүү дээ хүнжилдөө ярьлаа гэдэг үгийг дэлгэх шаардлагагүйсэн байхгүй. Тэгхийн бол их Монгол улс бүртгэжгүй энэний төлөө зүтгэлтэнчгүй талын нэг тэр ханилгууд чинь л хоцрох байсан байхгүй. Автан бүстэй дайчин буюу ямуухын он Хамгийн хүчирхэг дайсан хэмээн бичигдсэн жамуухыг сэцэн хэмээн цолсон нь жамуухыг хэн байсныг илтгэх мэт. Тэгвэл өнөөдөр жамуухын ширэл хаана байна вэ? Одоо бол энэ сонгоны амралтаас баруун хоошоо нэг 6 км-т. За энэ Дадарт уулын бурхантын ам гэж газар байна. Энд одоо нэг булш наван багш илрүүлсэн юм байна. Сонгон хайрхны Дадарт уулын баруун амнаас олдсон алтан бүстэй дайчин нэрийн хэн болохыг тогтоохоор олон хүн санал бодлон хуралдуулсаар байна. Олдврыг анх олсон доктор Наван багш уг алтан бүсийг тухайн үед амьд сэрүүн байсан ардын уран зохиолч Дамжин сүрэн олноон эрдэмтэн гэгдсэн намнан дорж ардын зураач ядам сүрэн нарт үзүүлэхэд тэд бүгдээр жамуухын бүс гэсэн ажээ. Сүүлд Америкийн нэгдсэн улсын монголч эрдэмтэн хангины гомбожовч гэсэн эргэлзэх хэрэггүй. Жамуухын алтан бүс мөн гэсэн гинэ. Уг усны эснийг жамуух цэцэн хэмээн үзэхдээ Монголын нууц товчооны зарим зүйлүүд их сурвалж болжээ. Монголын нууц товчоонд дурдсанчлан Чингис хаан Жамуух хоёр анд бололцохдоо алтан бүсээн солилцсон. Намын голцон олдврыг бол жамуух ах мөн үү шүү гэдэг дээр бол нэг их эсрэг санал гарах нь яг зүгээр мөн биш дээр маргаж болох юм. Тэр нь өөр хэн нэг мэрэгдээ эзнэх өөр нэг талын язгууртны болж байхыг үгүйсэх аргагүй. Гэхдээ анх болоод тэрийг тэр нуус авшаалаа харгалзуулаад тайлангаа тавиад батлуулсан хүний хувьд бол одоо тэрийн өөр нэг эрдэмтэн өөр яг тэр ухаад эсрэгээр нотлохгүй бол бид нар бол эсрэгээр нотлох боломжгүй шүү дээ. Агуу их археологч яг зохиолч сэтгэлтэй маш их олцтой ухсан булшилгоноос алталдаг нэг мундаг археолог байсан. Наван гэж, Наван гэж. Тэр хүн энэ туулын ард түмнээс алтан бүс олсон. Тэг болснаас. Ерөөсөн сонгоны цаахан талаас олсон. Тэндээс тэрнийг жамуухан бүс байх гэдэг амгалдаг. Ягаад гэвэл нөгөө сольсон бүс. Нөгөө хоёрын. Ер нь бүсний тухайд бол бүс гэдэг бол
Эрдэнэс ахуулаад эрэгтэй эмэгтэй ялангуяа эрчүүдийн хувьд бол бүс гэдэг үл зэрэгдэг өөрийнх нь хөрөнгө чанар тодорхойлох гол үзүүлэлт болдог байсан. Чи энийг л аав шүү. Яг энэ хоргонд байгаа энэ юу. За тэгэж. Тэгээд за энэ 1981 онд одоо 13 дугаар зууны үеийн энэ ийм олдвор жамхан бүсний одоо тонголж штэ тий. Энийг одоо энэ лавсран судлаач одоо олдоод энэ ховор нандин энэ юугаа Монгол өвчнийхаа эрдэнэсийн санд авчирч хадгалуулсан. Энэ эрдэнэсийн сангийн хуулиар болохоор энэ юунд ингээд хийхлээр байнгын гэдэг ингэ хэсэгтээ орчдөг. Энэ хуулинд бол байнгын юг бол зөөж, зөөрлөх юу яхийг хоригдсан байдаг. Худалдаалах. Энэ бол ихээр яг одоо энд манад хадгалагддаг. Энийг бол Монгол охины ерөнхийлөгчийн одоо зөвшөөрлөөр гаргаад үзүүр одоо энэ та бүхэнд одоо нийтэд зарлахын түүхийн ярихад бол бас гаргаж үзүүлэхээр бид нар бас яг бэлтгээд ингээд байж байгаамаа. Тэгэхээр энэ 1981 оны 8 сарын сүүлээр Монгол зөвлөлтийн түүх соёлын хамтарсан экспедиц гэж байсан. Энэ экспедицийн хүрэл төмрийн үеийг дурсгалыг судлах шинжилгээний анги гэдэг. Манай Монгол улсын доктор археологч Наван багш энэ шинжилгээний ангийг удирдах бид хэд баруун бүс мөн одоо төвийн бүсийн нутгууд ажиллаж хагаад тэгээд экспедицийн хугацаа дуусахад 2 хоног дутуу байсан. Ингээд одоо бид нар энэ сонгоо хайрхны тэр дадар дуул гэж байгаа. Одоо бол энэ сонгоны амралтаас баруун хоошоо нэг 6 км-т. За энэ дадар дуулын бурхантын ам гэж газар байна. Энд одоо нэг булш Наван багш илрүүлсэн юм байна. Аав нэг айгуу сандгийн нэг тэр жамуух гэдэг хүний чинь тэр үед чинь бид нарт бас бүр Чингис хааныгаа ч мэдтгүү байсан үе шүү дээ 80 он гэдэг чинь. Тэгэхэд бол өстой их том сурвалж төгний том бүс гисэн тэгээд нөгөө ээжтэй нэг хөрхөн шивнэл хоёлаа айгуу их юм ярьдаг байсан хоёлаа галтгоонд. Тэгэхэд нөгөө намнан багш өстой жамуух алтан бүс мөн байна гэсэн штэ гэл айгуу ярьжсэн. Би бас тэгтээ харцсангоо нэг тийм хэрэг дуртай доох юм байсан байхгүй. Тэр тулдаа сонсоор жоох хүүхдийн чихэн манай намнан багш жамуухан алтан бүс байна гэсэн штэ. Жигээ жамуух их гэсэн штэ гэдэг ч юм уу тий. Тэгэл өөрөө бас айгуу ихтгэл өнөмшлөлтэй байдаг гэсэн штэ тэрэндээ. Энэ бол 2 метрийг үржих 4 метрийн хэмжээтэй тийм булш байсан. Өөрөөр хэл 4 метр урт 2 метр өргөн. За тэгээд малтлага явж байхад бол ийм гаднаа бол ямар нэгэн тийм шинж тэмдэг их багавтар ихэвчлэн чулуун дараасууд нь үл мэдэх маягтай. Нөгөө талаар газар зүүн байрлалын үед энэ булш нь болохоор зүүн талаараа энэ хар ус зүүн болон зүүн урд талаараа хар ус хэрэлдсэн. Баруун талаараа ийм гүнзгий жалгата, хойд талаараа түрүүчийн яриад байгаа дадар дуул гэх том уулаар хүрээлэгдсэн. Урд талаар нь туул гол урсж байгаа. Ийм одоо газар зүүн хувьд их нуугдвал маягтай газар байсан. Яагаад бол тэр үеийн одоо бодвол 60 жилийн археологийн ажлыг хийгээд маш олон олдор олсон хүн чинь бас мэдлэг байдаг байлгүй. Тэгээд эдийн хэрээний хэмжээний одоо ийм том алтан сурвалж түүний бүсийг одоо хэн зөөх үү те. Тэгээд тэр байгаа байршил туулын тэр сонгоны дадар туул муул гэл бүхэл юм араа л өөрсдөө тодорхойлсон юм байлээ. Гинт булшны маань арын хан хэсгээс хойдлын хан хэсгээс хэсэг зөөлн шороо гарч ирэхгүй юу. Тэгэхээр нөгөөдгөө малтуулсан чинь цаашаа яваад үтсэн чинь өөрөөр хэлбэл доошоо малтчаад улмаар хажуу тийшээ хоошоогоо хөндийлж ухаад хүнээ оршуулсан байсан. За тэр хүн яасан гэхэлэр ийм бүхэлдээ ийм ямар зүүдлэхгүй хусны үүсээр биеийг нь гэж ороосон. Ийм хүн гараад ирсэн. За ингээд энэ зүүдлэхгүй хусны үүсээр ороох үедээ тэр хүн нь болохоор толгой нь бол хойд зүг рүү чиглэсэн. Хойдолтой тэр дадар туулын яг ороо руу чиглэсэн. Хөлийг нь болохоор урагшаа урд чигт харагдж байгаа нэг хонь хөтөл рүү хандуулаад ингээ гар хөлийг нь тэнгэр маягаар тавьсан байсан. Тэгэхээр би Жамуухын хааны шарил олдсон гэх газар ирээд байна. Та бүхэн харж байгаа бах энэхүү уул болвол сонгон хайрханд үүрэгт орших дадар туулын хөвөр газар байна. Шарилыг олдсон байршлан гэх юм бол уул руугаа толгойг нь харуулж доошогоо та бүхэн харж байгаа бах туулгал
руу хөлийг нь харуулсан байдалтай оршуулсан гэж албаны хүмүүс бөгөөд тухайн үед малтлаг хийж байжсэн археологч тэмдэглэн үлдээсэн байна. Бидний харахад энэхүү нутаг дэвсгэр бол 13 дугаар зууны үеийнхэр тооцох юм бол Тойрол хааны эзэмшил нутаг байсан гэдгийг хүнд ч ойлгомжтой. Тэгээд хамтдаа одоо та бүхэнтэйгээ энэ археологийн олдвор хэрхэн олдож буй ямар байралтай байсан бэ гэдгийг хамтдаа сонирхоод үзье. Атганы жүжигийг бишиж явахдаа би Жамуухыг туулын хар түнд Банк хааны нутагт энэ одоо туулгой санганы энэ Есү хатны өргөө байсан газрын тэглүү тэнд Жамуухыг оршуулсан байна гэснийг би эрдэнэтийн таамаг бас ганц хоёр уншимнасаа яагаад ер нь энэ үнэн бол чухалтэй юм гэж бодоод Жамуухыг хан хүний ёсоор туулын хар түнд оршуул гэж хэлж байгаа. Онгол гэж жүжигтэй. Хэрээдийн Банк хаан Тойрлын нутаг Жамуух нас орсон байх магадaltaй бөгөөд энэхүү газар нь өнөөдрийнхөөр богд хангуул сонгон хайрхны орчим газар нутаг юм а. Жамуухыг цус гаргалгүй нөхчөөсөн хааны зэрэгт оршуулсан зэргийг нь үндэслэвэл энэхүү булш нь Жамуухих байх бүрэн магадaltaй гэдгийг судлаачид хэлж байна. Хамгийн сонирхолтой нь юу гэхээр энэ хүний одоо манай монголчуудаар одоо өөхөндөө нэг таасны дээхэн хаваад одоо монголчуудын бүс бүсэлдэг тэр хавийн газраар ийм алтан бүсийг сурн дээр бэхлэж алтан 27 шиг цэцгэн товрог хатсан байсан. За энэ хамгийн сонирхолтой нь юу гэхээр энэ бүсний одоо энэ арал одоо бид нар яриад энэ арал дээр бол эвэр болон цэцгэн хээ угалзууд ингэ сийлсэн байна. За энэ шахуурганы дээр бас тийм усан хээг дүрсэлсэн. Ахаад энэ баруун талд нь энэ цох хэлбэрийн энэ унжлага энэ бүсний баруун талд. Зүүн талд нь ийм одоо дөрвөлжин гонцгой юм бас ийм унжлага. Энэ хоёр нь баруун болон зүүн ташаан дээр нь байжсэн. Өөрөөр хэлбэл энэ бүс маань бүхэлдээ тухайн үед тоногдоогүй анхныхаа байрлалаар. За хээ угалц хийсэн арга барилыг ингээд аваад үсгээр яг энэ Монгол дархны маягаар хийсэн байна. Модон юм дээр нь хадаг шиг цэнхэр торгон дээр тавьсан. Тэгээд нэг бүрчлэн ингээд хөвөнд ингээд орооцсон их хөрхөн. Тэгээд тэр орон доогоор ингээд хийгээд тэгээд энд хурж болохгүй шүү хүүхдүүдээ хамаагүй. Бид нар ч бас хамаагүй юмд нь ер нь манай гэрт чинь аавын судалгааны юмнууд байж идэг бид нар хүрдэггүй байхгүй юу? Энэ хаадын юмн дээр одоо энэ эдлэл бол хөвчлэн энэ эвэр хуалцах юм. Ухаан одоо мөнх хааны одоо чулууны бичээс биш. Тэгэхэд тойруулаад одоо ингээд эвэр хуалц. Ухаан одоо энэ манай энэ ухаан язгууртны дээл яг одоо 13 дугаар зууны үеийн бас язгууртны дээл олдсон шүү дээ. Тэрний дээлний хэн чэжин биеийн хэн бас эвэр хуалц. За одоо манай энэ онгон одоо даргангийн одоо хөрөг гэж ярьдаг хүн гүшөөнүүдийн юм одоо бас дээлнийх нь хээ бол ихэнхэн бас эвэр хуалц. Гэхдээ зэрэг одоо энэ дээр ихэд ухаан энэ одоо тогтоолго байна да. Энэ дээр ихэд л одоо эвэр хуалц. Тэр энэ горхин дээр эхлээ эвэр хуалц байж. Тэгэхээр зэрэг энэ хэд нь бол одоо
ер нь бас судлууштай, анхааруулжтай одоо юмны нэг гэж. За тэр аксар үсэн дээр л гоо тэр товрунууд байна. Тэгээ үсний тойл гэж ярьдаг. Энэ бол хээ угалц нөө тэгээд хийсэн металлаасаа хонд алтаар үзэсээр хүрлээр үгээд энээс хамаараад хүмүүсийн байр суурийг илэрхийлдэг. Өөр эртний одоо тэр яг хүннүг модонгүй биш гэд модоос хойшгаад Ателаан үеийн улснууд маш их олдож байна энэ баруун ялангуяа юунаас дундаа мөрнөөс наашаага манай энэ Оросын тал нутгаас үл их олддог. Энэ дээр хамгийн гол зүйл бүсний тойл байдаг юм байна л. Цэцэгтэй тойлдог амтантай янз бүрийн тэр нь болгон орон дээр оршуулсан хүмүүсийн язгуурд юуг тодорхойлдог археологчд өөрийнх нь бас мэрэгчл байгаа. Хонд 10 дугаар 11 дугаар 100 12 дугаар 101 манай эртний өмнөх одоо хүннүг үедээ зэрэгцүүд үзэхэд бол бүх үе шатанд л хонд хүмүүсийн одоо хөрөнгөчний ялгаа байсаар ирсэн. Одоо ч байж л байгаа шүү. Хүн болгон ланд крузер унахгүй тийм ээ. Тэр шиг хүн болгон алтан бүс зөөхгүй тэр бол гарцаагүй. Тэгээд алтан бүсийг заавал баян чинэл хүн нас зүгээд байхгүй. Сурвалж язгуур угсаа гэж байна. Хэрэгэн зэрэг байна. Албан тушаал бүх юмнаас хамаарал. Эзэн чингэлэгт эрдэнэсийн санд. Тэгвэл жамуухын гэдвүү тэрхүү шарил өнөөдөр хаана байна? Морьтон баатруудын удам Батаартай анхаарал хандуулснаас бус их хааны онгон байж болох энэхүү шарилд анхаарлаа хандуулаагүй юмсанжээ. Өнөөдөр одоо үзүүлэх өвөр чингэлэгт хадгалагдчих байна. За уг хүний ясыг хүн судлал буюу антропологийн үүднээс доктор, профессор Төмөө ихч судалсан. За тэгээд манай коллег тэр нэг цэнгэр контейнерт л байдаг шүү дээ. Мяцсан 81 онд манай Наван багшийн одоо олсон тийм ээ энэ юуны тулын шугуугаас олсон гэдэг одоо жамуухын одоо шарил байж магадгүй гэсэн ийм таамаглал дэвшүүлсэн. Яагаад одоо тэр энэ бол манай энэ коллекцэд байдаг тийм ерөнхий юугаар нь бол бид нэр бол яг энд ингээд хадгалаад ингээд байж идэг. Тэ судалгаануудыг бол мэдээ нарийн хийсэн байж байгаа. Энэ дээр бол бид нар бол бас ТНК-гийн судалгааны хийж авч ТНК-гийн тодорхойлуулсан байж байгаа. Өөрсдийнхээ шавьяар одоо гадаадын одоо нэр хүндүхий их нарийн судалгаа хийдэг лабораториуд ингэж хийсэн. Тэгээ эндээс одоо бид нар бол аваад ерөнхийдөө бол бас ботологийн ямар шинжүүд байна гэдгийг судалж байгаа. Нуус совчын дээр гарсныхаа хувьд бол жамуух Тэмүүжин хоёр бол алтан бүстэй байсан тийм үү. Тэр хоёр байсан өшөө хүнд байсан нь бол бид нар тэр одоо нуус совчинд гарсан сурвалж дээр нь үндэслээд энэ бол жамуухын одоо оршуулга байж болох юм а гэсэн таамаглалыг дэвшүүлсэн байж байгаа. Тэгээд тэр таамаглал дээр нь үндэслээд эдгэрнээс одоо тэр алтан бүс хүмүүстэй гарсан тэр одоо археологийн үнэт олдуурууд олдсон тэр хэсгийг хүнийх нь ясыг судлаад үзэхдээ мэдээж одоо 50 орчим насны эрэгтэй хүний яс байсан нэлээд биерхэн маягтай за хэв шинжийнхээ хувьд бол одоо яг одоо бидний өнөөгийн биднээс онцгой ялгаа байхгүй ийм одоо юу олдуур байсан. За тэр нь бол яг одоо бид нар очиод тааваханд бол үзүүлж болох юм тийм ээ. Авдаг ясыг нь та бүхэнд ингээд харуулъя. За энэ бол ингээд намхаа хамаартай. Нэлээд одоо юу чирэг одоо би юу гэмд одоо их чирэгж хүн байсан юм шиг байгаа. Яг хавтын зэрэг энэ авдаг ясных нь болчин бэлэх гадаргууд мэдийг сайн өгцөн.
өмсгний дээдэг өрөөлөгт нэлээд одоо сайн хөгжсөн. Ерөнхий юугаар бол хамар бол нам хавтар. Гэхдээ бүр тийм нэлцгэр биш, тийм ээ. Нүүр бол өргөн хавтгайд уу. Ерөөсөл орчин үеийн одоо монголчуудад байдаг одоо бидний одоо гавал дээр байдаг ерөнхий шинжүүдэл энэ дээр бүгд харагдаж байна гэж хэлж болох. За шүд бол маш сайхан. Бараг залуу хүний шүд шиг ийм сайхан одоо элэглэл багтай байж байгаа. Энэ үл ер нь яг го дундад зууны үе, хүннүгэн үеийн одоо хүн амд бол ажиглаад байдаг шинжилдэ. Энэ нь шүдний юу бол бас ингэ сайхан ерөнхийдөө зарим газар их бол их илэгдсэн байдаг ийм юунуудтай. Зүгээр энэ үл гайгүй зүгээр энэ үл яг нэг хөрсөнд удаан хадгалагдаж байгаад юу яасан цоороод юу ягаад нэг ялзралтын үедэн ингээд цоорсон ийм юунууд байж байгаа. Гавлын ясны заадсуудын бэхжил дээр нь бид нар бас нас тодорхойлдог. Энэ бол яг гавлын ясных нь бэхжилтийн энийг бол ингээд харах юм бол ерөнхийдөө нэг 50 орчим насны юм уу тийм ээ 50 жаахан гарч яваа юм уу за нэг 50 орчим насны хүн юм байна гэдгийг нь хэлж болох юм талтай. Тэр зүүдлэр ороосон хэсгийн гадна талд буюу тухайн хүнийхээ толгой талын орчинд манай монголчуудын хүрэл тогоо гэж яриад идэг. Хүрэл тогооны нэг хөл. За тэгээд 74 өндөр хоньны энэ гарч ирсэн. Нилээн одоо нас гүйтсэн хоньны. Өөрөөр хэлбэл тэр хүний хойд насандаа одоо хэрэглэг гэсэн утга байна л да. Бас бэлэгдэл. Одоос манай монголчууд 74 өндөр хүндэлдэг шүү дээ. Нугсалж хөнөөс ингээд идэгч тийм уул мөр үлдэх юм байх уу? За ер нь бол нугсалж гэдэг нь мэдээж монголчууд ч ерөөсөө юмны эв эийг маш их сайн олдог учраас тэр хоёр юуны хоорондор яаж зоохон мэддэг учраас тэгж айхтар бэртүүлж тэгж одоо толгойн зүгээр сэлмэс завчсан юм шиг тийг уул мөрөлөөл үлдэх. Хэрвээ ямар нэг өвчлөлтэй байсан бол тийм зах хязгаар энүүгээр ингээд барзаагаад ингээд гараад ирсэн ч юм уу. Эсвэл энд нь одоо ингээд хонхорхоо үлдсэн ш байдаг юм уу те. Чмордын зангилаа гэдэг ингээд эсвэл ар нуруу муурандаа ямар нэг бэртэл авч ирсэн бол энэ юм уу энд нь одоо бэртэнгөөсөө бороолсон ч байдаг юм уу. Тийм одоо маягийн юмнууд гэж зүгээр яг бүр нарийн одоо электрон микроскопын аргаач юм ямар нэгэн томруулдаг юмар ингээд нарийн одоо хаагур нь яаж нугсаж байдгийг гэдгийг нь мэдсэн бол мэддэггүй л тэ түүхэнд бичигдсэн байл тэр хэсэгт нь одоо жишээл бид нар микроскопоор ингээд томсороор харах юм бол эдийн дэвшинд ямар өөрчлөлт орж ив гэдгийг нь бас харж болно да. За ингээд үүсийг нь авсныхан дараа тэр хүний баруун ташаан талаас нь 65 см урт үүсэн хоромсог гарсан. За энэ хоромсгон дотор 3 өөр хэлбэрийн зэв байгаа. 3 өөр хэлбэрийн зэвээс гадна энэ хүний зүүн ташаа орчинд нь жижигхэн тийм одоо төмөр эдлэлийн үлдэц байсан. Хутганы маягийн үлдэц бүтнээрээ биш. Тэр газрын хөрсөнд автагдаад бас нэлээд муудцсан. Сүүлд нь одоо бид нар бол энд бол ДНК-гийн судалгаа хийсэн л дээ энэ дээр. Ингээ хийгээд үзсэн энд монголчуудад маш өргөн одоо тохиолддог C3C гэдэг одоо геныг илрүүлсэн байж байгаа энэ дээр ихэн талаас нь тэр нь л яг ихэн талаас удамшдаг ген л дээ. Ямар гэх юм байхгүй ерөөсөн монголчуудад л өргөн тохиолддог 30 гаруй одоо монголчууд нь 100 хүн байлгаад 30 гаруй 30-40% нь хүнд тохиолддог тийм ген. Аймаг гэх юм бол айл хэвийн хүмүүс. За одоо яг аймаглж ярих юм гэх нь би одоо тодорхой тийм газар зүйн бүсчлэлийн юугаар нь одоохондоо бол хэлж мэдгүй байна. Явандаа бол бид нар юу олон болоод ингээд хүний судалгаанууд ингээд хийгээд ирэхдээ мэдээж газар зүйн бүсчлэлээр нь айл одоо аймгийн айл улсууд нь энэ ген илүү одоо тохиолддог юм байна гэдгийг нь хэлэх одоо боломжтой болох гэж байна. За тэгээд энэ дээр нь бол нэг хүйс тодорхойлдог олон шинжүүд байдаг. Тэгээ эрүүний ясных нь одоо энэ өнцгний юунод байдал оочны урагшаага одоо төрсэн байдал тийм ээ ер нь эрүүний ясных нь энэ юугаараа бол энэ бол яг эрэгтэй хүн байна гэж ингэж харагдахаар түүнээс гадна бол энэний нэг талынх нь юу болоо да энэ нэг хөхлөг цэртэн гэж байгаа энэнийх нь цэртэнгийнх нь энэ хэлбэрээр бол одоо эрэгтэй хүн байна гэж Мэдээж жамуухын гэх энэхүү булшийг бид нарийн тогтоох боломж бололцоо байхгүй. Гэхдээ хадгалж хамгаалах чадал бий. Манай дээрээс байхгүй ямар одоо байх нь үтгэж ясаа хадгалах газар олдохгүй шахуул байгаа юм чи одоо та бүхэн сая харлаа шүү дээ контейнерт 100 нь халаал өвлөн одоо ингээл даарч байхад өөсөө юм татгалж явуулмаар. Гэтэ энэ дотор ч юмс янз бүрийн өөрчлөлт процесс явагдчих л байгаа шүү дээ энэ чинь.
Түүхч археологч Эрдэнэсийн олсон хүнүүгийн хааны ширл, жамуухын өшөө хинийч байж болох түүхийн бодит үнэт баримтууд өнөөдөр сургуулийн хашаан дотор агуулхад ийхүү хөсөр аягдсан байгааг та бүхэн харж байна. Үчийн бүрүүгээр үүд сургыг нэвдээд мөнгө олох гэсэн сонирхолтой этгээдүүд хил дамнуулаад худалдаалчихгүй гэсэн баталгаа өнөөдөр даанчаалга. Ерөөсө бид чинь яг бичигдсэн түүх гэхэд одоо нуус товчоноос одоо хойшил дэр нөхөөс уршаа юм байхгүй шүү дээ яг үндэ. Гэтэл энэ археологийн дусгал чинь бидэнд нэг ёсондоо хив нэг ёсондоо сурахч өгч. Бусад газар сканерт хийж байгаа хэрэг. Одоо энэ гавлын эсэснийг юм дээр ингээд зоож байгаа л тэгэл ингээд зоогоод 3 dimensional болгоод тий 3D болгож ингэж ягаад тэгээд тэн дээр нь цаана одоо бэлэн програмтай оруулаад тэрийг хийгээл ингээд хөрвүүлээд энийг яг одоо өнөөдөр юм ямар төрхтэй байж дараа нь ингээд ерөнхий төрхийн гарсныхаа дараа энэ дээр нь яг үүс ноосуудын одоо гизэг үсийн ингээд яг өөрийнхөө нэг юугаар ингээ гоё үзмжээр ингээ хийгээл тэгэл ерөнхий төрхийн гаргаад ирж байгаа ийм одоо юунууд бол байдаг. Гавлын жишээ тэгж үзсэн үү? Үзэг манай одоо тэр сканер хийдэг юмд байхгүй, аппарат нь байхгүй, програм нь ч байхгүй. Бид нар нэг авах гэж оролцсонд Германд бол нэг үнэтэй юм байлээ энэ сканер хийдэг ийм аппарат нь 60,000 евро гэж байгаа баг одоо юутай юу нэг их том нь 100 хэдэн мянган евро энэ гэсэн. Тэгэхээр бид нар юу 60,000 евро битгээл 6 сая төгрөг олоод экспедицэд оруулах ихэд мөнгө байдаггүй бол судалж. Тэ ерөөсөн сүүлийн үеийн шинжилгээний боловсрол дээрээс гадна тийм том хөрөнгө оруулалт гадны яг одоо ер нь тэрэн зөвс хөрөнгө оруулалт хийсэн бол том хаварч зүгээр яг одоо сүүлийн үед бол нано технологи, биотехнологи гэдэг хөрөнгө оруулалт хийгээд байгаа болохоос одоо ийм чиглэлийн ийм судалгаанууд бол хөрөнгө оруулалт хэдүүлэн хийдэггүй. Өнөөдөр бид нар зөвхөн одоо нэг амьдралын ядуурл хямралыг шийдэж чадахгүй шүү дээ. Төрийн хямралыг тэгэл. Биений хүлэн зөвшөөрөө шийдэж чадах тэнхэлгүй шүү дээ. Тэр төрөг чимийг миний яриад байгаа жамуух шиг хэмжээний бодолтой хүмүүсүүд зангидах юм бол Тэмүүжин шиг хэмжээний тийм төрөг чимийг зангиддаг хүмүүсүүд байх юм бол жинхэнэ голдролтой ордог юм болоо та гэж би ингэж бодож явдаг. Алтыг нь аваад авдрыг нь гихчээр шарилыг нь хамгийн үнэтэй шарилыг нь болохоор энэ контейнерт ингээ авчраа хийцэн. Алтан бүсийг нь эрдэнэсийн санд аваад үлдсэн. Имсгүүл байдалтай байгаа юм л та. Монголын түүхэл өнөөдөр л нулимж байна. Би эцээцэлтэй гэж бодож байгаа. Бид нар бол нулимууд түүхэндээ нулимж амьдарч байгаа дорой хүмүүс. Өнөөдрийн хүмүүс бол зүгээр л энийг авахж бодох хэрэгтэй л гэж бодож байна. Энийг л бид нар гээх юм бол нэр нь их л эвгүй юмд үрж мэтгэл юм болоод гэсэн ийм эмзэглэл бол явдаг шүү. Түүхийн үнэн тухайн цаг үедээ хадгалагдсан үлддэг гэлцдэг. Бид өнгөрсөн түүхээ янз бүрээр ярьж иржээ. Тэр цаг хугацаач өнөөдөр түүх болон үлдсэн байна. Магадгүй бид өнөөдөр түүхийн үнэт зүйлсээ хадгалж хамгаалж уламжлуулан үлдээж чадаагүй гэх түүхийг хожим үеийнхнэрээ бичүүлэхээр мөнгөнөж байж магадгүй юм. Одоо барих барьцгүй, харыг ихнээ харах зүйлгүй, үзий ихнээ үзэх үзүргүй болчлоо гэж эмгэнэлт түүхээ тэд бидэнд хаяглах үедээ. Андамын чи хичээн сойрхож амийн минь өтөр тонилгол ариун зүрх чинь амарч амгалан жаргах болно. Анд чи минь асгарах цусыг гаргалгүй алуулж өршөө намайг.
тэр жамуухын алтан бүс гээд байгаа тэр зүйл жамуухын муу юм уу биш юм уу гэдэг бол их эргэлзээтэй сэдв. Яагаад гэвэл мэрэгдээс буцаж ирэх замдаа тэндээс олзолсон алтан бүсийг Тэмүүжин Чингис бүсэлж явснаа тайлж жамуухад бүслүүлсэн шүү дээ. Тэр бүсийг гэж ингэж ухаарч байгаа юм. Тиймээс бид их Чингис хааныхаа онгоныг олж чадаагүй ч гэлээ түүний идэж хэрглэж байсан алтан бүсийг нь олж явах таамгийг нууц нэвтрүүлгээрээ дэвшүүллээ. Түүхийг дэнслэх эрх бидэнд байхгүй. Гэлээч түүнийг бүтээсэн агуу хүний амьдрал, хүсэл зориг, тэмүүл бүү устдаас, бүү мартагтаас, бүү эндүрэгдээсэ гэсэн үүднээс энэхүү нэвтрүүлгээ хийлээ. Маргааш бид мартагдагч биднийг байсныг нотлох тэр бүхнийг бидний хойч ирээдүй маань хадгалж хамгаалж